Би асуулт өгөхө үг хэлчихье. За өнөөдөр Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн энэ дүгнэлтийг улсын хурал хэлэлцэж байна. Энэ цэцгийн дүгнэлтийг би дэмжиж байгаа. Өнөөдөр энэ хуурамч чадхуун, үнэн чадхуун гэдрийг нийгмийг талцуулсан энэ асуудлыг бид гаргаж ирж хөвлөл мэдээлэл бүх сувгуудаар л ингээд нэг аимшиг юм уу Монгол улс нүүрлсэн мэтэр ингэж ярьж байна. Энэ хуурамч чадхуун гэдэг юу хаанаас гарч ирсэн юм? Яг энэний хідэн одоо машин техник эвдэрсэн юм гэдэг судалгаа өнөөдөр байхгүй байна. Энэ Оросын зах зээлийг зээл шатхуун тослог материалын зах зээлийг Монгол улсад нийлүүлж байгаа хэдхэн тооны хүмүүс байгаа. Хэдхэн тооны компаниуд байгаа. Би 70 жил энийг эдэлж хэрглэж ирсэн. Гэтэл энд хоёр дахь, гурав дахь зах зээлийг оруулж ирэхээр яг л эсрэг үүсэт байна. Энэ баруун Европын орнууд түүнчлэн Дундад Азийн орнуудад энэ технологичийг хэрэглээд нэвтрүүлээд өнөөдөр гаргаад ирлээ. Нэг орны хараат байдлаас бид нар яа гарч болдгүй. Яагаад гурав дахь зах зээл байж болдгүй? Хуурам чатхан гэдэг айц хүүцээр ард түмнийг айлгаж цаана бизнес хийдэг ийм бохир технологио болох хэрэгтэй байна. Бид нар энэ дээр дүгнэлт хийх хэрэгтэй байна. Үнэхээр өнөөдөр Монголын засгийн газар Монголын төрөөс хуурамч бишийг тогтоосон нэг ч баримт өнөөдөр байхгүй. Зүгээр л тийм ам яриа үлгэр одоо пиар л яваад байгаа болохоос биш. Би энэ асуудлыг бас зохицуулахын тулд улсын хурлын гишүүний хавьд би хуулийн төсөл өргөн барьсан. Их хурл хилцэхгүй байгаа юм. Хилцхийг хүсэхгүй байгаа юм. Тэгээ би энэ шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар гэдэгт би асуулт тавьсан. Надад өнөөдөр албан ёсоор 4 сарын 10-ны өдөр хариулт ирүүлсэн. Нэг ч тийм гомдол тэмцэл ирээгүй байна гэж энэ албан ёсоор энэ их хурлын гишүүд надаас аваараа. Кевлийнх аваараа. Дээр нь өнөөдөр энэ Монгол улсын засгийн газрын хэрэг газраар дамжуулж төрийн өмчит компаниудын олон техник хэрэгсэл эвдэрсэн гэдэг асуултыг ярьдгаа. Энийг сухаж ярьснаас хойш олон одоо зүйл нэвтрүүлэг хийж одоо энийг хэлсэн хүн бүхнийг хардуулахыг оролдсон. Ийм юмыг та бүгд харж байгаа. Энийг ярьсан хүн Ардын Баатар, энийг ярьсан хүн Ардын Дайсан хоёр ийм төгсгөл төр бид нар байж байна. Өнөөдөр төрийн өмчит 100 гаруй компаниас энэ бичиг нэг ч тийм техник эвдэрсэн гэсэн байхгүй байна. Энийг та нар их хурлын гишүүд энэ материалыг үзээрэй. Дээр нь өнөөдөр энэ Улаанбаатар хотын эрүүл мэндийн газар нийслэлийн стандартын газраас агаарын бохирдол эрүүл мэндэд ирсэн талаар нэг ч гомдол ирээгүй гэж албан ёсоор ирүүлсэн байгаа юм. Тэгэхээр бид нар өнөөдөр гурав дахь зах зээлийг оруулъя, хэрэглэгч хаан гэдэг байр суурийг гээ Монгол улсын үндсэн хууль өнөөдөр хууль дээдлэх зарчмын хүрээнд татвар төсөвтэй холбоотой асуудлыг засгийн газар шийднэ гэсэн энэ зарчим алдагдсан байна л гэсэн. Цис хэн нэгэн бизнесийг зөрүүлж хууль гаргаж болохгүй л гэсэн. Ийм л асуудал ирсэн шүү.